Цагаан ботго. Зохиолч Бисүдаогт Осрын Бирозн. Ардын ухааны дээжээс хүүхдүүддээ. Нийслэл хотод жин хөдөлгөх нэжгэр ажил өрнөж байлаа. Хөсгийн даамлын цай сүлэх үүрэгтэй хайдаг эвлэдэг цагаан энг жинд явах болж хагсрааж сойх атан тэмээтэй уягдлаа. Цагаан ботгыг өгжиж аргамжих үүрэг саран охин шарав хүү хоёрт оногдов. Хөөг хөөг гэж хөөглөн жингийн тэмээд багуудад бослоо. Дүн дан дүн дан аялгуулах ширмэн хонхны дуугаар дүнхэн данхан дүнхэн данхан жингийн тэмээд жигдхэн алхуулна. Шээг шээг гэсэн жингийн даамлын хүнгэнсэн дуугаар жингийн цуваа түр зогсож тэмээд биеэ хөнгөлнө. Бударсан цасан шуурга булган дах жиндүүлсэн жавраар бурантаг сунган алхуулсаар үүр гэгээрэхэд буурчийн газар бууна. Цагаан энг ботгоо үгүйлэн гунгонтол хааяа буйлахад цанхүүрэг татуулан алхуулж яваа жинчдийн сэтгэл гэгэлзэнэ. Түүчээ тэмээний бурантаг атгасан даамлын хараа алс дээгүүр. Түмэн бодолд дарагдсан цоожлогч гоцхийн сэтгэл амрагийнхаа дэргэд. Хоёр өдөр шөнө нүүр нүдгүй цасан шуурга нүдсэн тэнгэр гийжээ. Хот айлуудаас тусад орсон саран охин шарав хүү хоёр тэмээнд явлаа. Харагч энгийг шарав тогшилж ботгыг нь дагуулжээ. Саран охин шар атаа унаад жонжуулж явна. Цасан цагаан нүд алдам зармангийн говь дунд шуурга уруудсан тэмээдийн бараа сургагүй. Нүнжигтийн голын сайр орж ирэхэд нөмөрлөж хэвтсэн тэмээдийн бараа үзэгдэв. Ээж энгээ нөмөрлөж хэвтсэн ботгонууд эзнээ хараад босож эхлэв. Ивий хөөрхий цагаан ботгоо эрээд хайгаад олсонгүй. Эрсдэж халсан болов уу? Энд тэнд дарагдсан болов уу? Хамаг тэмээдээ бөөгнүүлээд буцахын өмнөхөн хар ботго алсхан иргэний орчимд цас үнэрлэж зогсно. Насаараа үерхэж ханилах найзынх нь үнэр содон хайртай андаан гэсэн хар ботгоны сэтгэл халуун. Ээжгүй цагаан ботго эрэг нөмөрлөж хэвтжээ. Цасанд дарагдсан цагаан ботгоны хамрын хоёр нүхээр цас цоорхой байжээ. Шарав саран хоёр шаламгайлан цагаан ботгоо цаснаас ухаж гаргаад зузаан нэмнээгээр нэмэнлээ. Цас ухаж цагаан ботгоо гарган нэмнэж байна. Цагаан ботгоо шар атандаа саран дүүрлээ. Цагаан бараан хоёр ботгоо царайлаг саран охин цовоолог шарав хүү хоёр ойрын бэлчээрт тоглон наадах нь хот айлын бахархал болж харагдана. Их хотын замаар жингийн бараа тодров. Инээд баясал хот айлаар төгөв. Хөөрхөн ботго жинчдийн өөдөөс жирийлгэнэ хөхөн чинсэн цагаан энг хөндий өгсөөд торойно.